Би энэ хуульчийн нэгтийн холбоог бол олон нийтийн мэрэгжлийн арчилсан ийм одоо байгууллага бол цаашид улам хүчтэй төлөвсөн байгууллага болоосой гэж үздэг юм аа. За яг энэ өргөн барьсан засгийн газараас өргөн барьсан хуулийн төслөөр бол одооноосоо бүрд орцсон ухарсан ийм үзэл баримталтай орж ирсэн учраас энэ үзэл баримтлын үрээнд дэмжихгүй хилцхийг дэмжихгүй гэж үзэж байгаа. Тэрнээс одоо байгаагаараа байсан дээр болж хувирч байгаа. Яагаад гэвэл хуульчдын холбоог төрийн зарим чиг үүргийг хэрэгжүүлэх зорилгоор байгуулсан мэрэгжлийн хамтын удирдлагын байгууллага. Энэ хамтын удирдлагын байгууллага гэдэг хэв шинж нь юугаар тод харагддгүү гэхээр тэр зөвлөл буюу 40 гаруй хүнтэй олон нийт юу зөвлөлөөрөө гол асуудлуудаа шийдэж явж байна. Гэтэл энэ төслөөр бүх эрх мэдлийн ерөнхийлөгчд өгөх гэж байгаа нэг хүнд. Энэ чинь нөгөө нэг хүн төрийн байгууллага бол захирах захирахдах гэсэн үйлчилдэг. Дарга хэллээ түүнийг биелүүлдэг. Гэтэл одоо энэ бүх эрх мэдлийн ерөнхийлөгчд өгөх гэж байгааг би бол хэрхий дэмжихгүй гэж бодож байгаа. Бүр ялзарна. Сая хуульчтай холбооны ерөнхийлөгч хэлж байна. Хуульчдын хураамжаар авсан дансандаа 1 тэрбум төгрөгийн хадгаламжтай гэж байна шүү дээ. Харилцагчийн данс биш. Хуульчдынхаа үйл ажиллагаанд зарцуулдаггүй хадгаламж гэж ярьж байна шүү дээ. Юу яриад байна? Хэзээ хадгаламж цуглуулад байж ирсэн юм? Хугацаатай хадгалуулаа хүүг нь идээд байж ирсэн юм. Ийм болтлоо ялдарцсан. Хаалттай. Тэгээ энийг нь улам одоо өгшүүлсэн. Тэгээ бүр одоо сая баасан дээр дарах хэлж байна шүү дээ. Хуульчдын холбооны тайланг хууль зүйн яамд ирүүлж чаддаг байна гэж. Юу яриад байгаа юм бэ? Баасан төржөө. Одоо манай энэ залуучууд одоо ийм залуугаараа одоо ингэ ялдарчдаг юм багта. Төр өөрөө хуульчдын хууль зүйн яам энэ хуульчдын лицензийг олгодог байхад авилгачаад байна аа. Ялдраад байна аа. Танил талаараа хуульчин лиценз өгөөд байна гэд. Энийг олон хүнтэй мэрэгжлийн хараат тус төрөөс нь хараат тус хуульчдын холбоо эрхлэгээ гэдээ өгж яхад төрөөс халгая гэдэг энэ концепцээр одоо ингээд 8 9 жил явж яхад энийг буцаад хууль зүйн яам хяндаг болох тухай ярьж байна. Чи яасан урагшилдгүй ухарцсан одоо нөгөө хүн шиг болчтг юм уу яа гэдэг одоо хар залуугаараа. Нөгөө залуу хүний одоо тэр одоо ялгаа юу байна? Энэ ямар нийгэмд амьдраад байгаа? Буцаага төржүүлэх. Одоо хуульчдын холбоог төржүүлэх гэж байгаа. 2 жил дутам хууль. За одоо өрхөн гүшүүн цэндийн мөнгө хөргөл зөвхөн